шинэ 30 жилийн эхлэл. Энэ бол төр иргэнийг холбосон гүн. Хамгийн намын ялгалтууд Монгол улсын тусаар тогтсон бүрэн байдлын төлөө ялгалтай болсон. Ард түмний ялалт. Малчтыг дэмжиж байгаа тал дээр бол уусаа тэр чинь бас давуу тал шүү дээ. Манай малчт чинь бас хэсэгтээ бол хай идсэн юм шиг л тийм байсан. Тэгээ манайх чинь бас ер нь бол хэцүү юм даа. Тийм болохоор манай малчтыг дэмжиж байгаа тал дээр юм бол хэрэгтэй л дээ. Энэ одоо авилгал сайн бас нэтэ тэмцэж ийн өөрөө. Тэгж бодчих чинь. Тэ эдгээрт бас тэмцэх гэж ийн үл гэж бодож байгаа. Аа Эрдэнэ Балатай. Хөөрхий минь сайн залуу. Би бол Оюун Эрдэнэтэй хайртай. Би Оюун Эрдэнийгээ дэмжинэ. Улс орны хэмжээний том асуудлууд бол нэлээд хийсэн баг гэж боддог шүү дээ. Одоо нэг бомбын асуудал бол Парис зүйлийн 30 жил байгаагүй. Өсрэл хөгжил бол харагдав. Тэгээд нөгөө улс орны одоо экспортын орлого бол давж биелдэг болсон гэж байна. Оюун Эрдэнэ сайд эн Нямбатар сайд хотын дарга эднэрийг л одоо улам л дэмжээрэй хүүхдүүд минь. Энэ үеийн үнэн чудраг засаг гарч байгаагүй гэхэд баг үнэн. Тэр үе шиг үн юм байхгүй. Одоо Оюун Эрдэнэ сайдд баяр хүргээрэй. Би одоо 80 шахаж байна. Энэ 30 жил бол үнэхээр ядарсан. Игч зомсон, игч ядарсан. Одоо хэрнээ тэтгэргүй явж яана гэж бодохтой зэрэгэл ямар үнэн чудраг байх юм те. Хамгийн чухал юм бол үндэсний баялагын сангийн тухай хууль гэдэг маш чухал хууль батлагдсан. Энэ нь одоо Монгол улсын иргэд бүгдээрээ одоо амьдарч байгаа 3.5 сая иргэд газрын доорх баялаг та эзэн болох эхлэлийг тавьж байгаа. Ард түмний ялалт. Монгол ардын нам.